Энэ асуудал бол үжигэрсэн бас нэгэн одоо олон хүчин зүйлээс холбоотой учраас энэ бүхнийг одоо тоочхгүйгээр ер нь улсын хурлын даргаыг огцруулах талаар одоо хүсэлтээ саналаа гаргасан улсын хурлын 40 гаруй гишүүний төлөөлөл болгож улсын хурлын гишүүн Батцандантай ярилцах гэж байна. Ингээд танд өнөөдрийн мэндийг дэвшүүлье. Баярлалаа танд ч гэсэн. За тэгэхээр нөхцөл байдлыг бол одоо мэдээлэл хүмүүс авсан учраас учир шалтгааныг нэг ярилгуу өнөөгийн нөхцөл байдлыг одоо хувьдаа үнэлж байгаа үзэгчдэдээ бас шинэ мэдээлэл хүүднээс улсын хурлын даргаыг огцруулахгүй л ер нь яагаад байгаа юм. Ер нь Монголын төр өөрөө гацаанд олчхоод байна. Энэ дөнгөж сая гацаад байгаа зүйл бас биш. Энэ гацаа сүүлийн нэг сар үүссэн гацаас бас биш. Ер нь 28 жилийн хугацаанд 1990 оноос хойш бид либерал эдийн засгтай ардчилсан улс төрийн тогтолцоог сонгосон ийм ус боллоо гэж бид өөрсдөө итгэж байсан. 28 жилийн дараа эргээ тарахад манай Монгол улсын баялагын дийлэнх нь зөвхөн гэр бүл төвлөрсөн ард түмний маань дийлэнх олох ядуу болчихсон ийм л байдалтай байгаа. Эдийн засгийн хувьд дундаж анги гэдэг зүйл бараг байхгүй болсон. Баян ядуу гэдэг хоёр хэсэгт багцсан. Улс төрийг бид нар улс төрийн олон намын системдэр тулгуурсан улс төрийн систем хийчихлээ гэж бид бодсон. 28 жилийн дараа эргээ тарсан чинь намууд биш, намын дээр хуулийн дээр байдаг нэг бүлэглэл мафийн шинжтэй бүлэглэл Монголын улс төрийг Монголын төрийг удирдах юм байна гэдэг нь ил боллоо. Нам хамаа байхгүй. Би ч гэсэн өнөөдрийг хүртэл намын гишүүн нам Монголыг удирдах гэж боддог байсан. Намын бүлэг шийдвэр гаргадаг гэж боддог байсан. Харин эцсийн үндэ нэг л зүйлийг ойлголоо. Нам удирддаг юм байна. Намын дээр би болсон манам бүлэглэл удирдах юм байна гэдгийг ойлгосон. Өөрөөр хэлбэл 28 жилийн хугацаанд Монголын ардчлал Либерал эдийн засгийн тогтолцоо үндсээрээ гажуудалд орлоо гэж бид харж байгаа. Энэ эцсийн дүндээ төрийн гацааг үүсгэж байна. Энэ гацаа бол зөвхөн энэ удаагийн жижиг гацаа биш. Энэ гацаа бол цаашаа Монгол төрд, Монгол улсад том реформ шинжилгээ хэрэгтэй юм байна. Өөрчлөх цаг болж байгаа гэдэг хэлж байгаа. Улсаа аврах цаг болсон байх шүү гэдэг дохиогч байгаа маа. Биеромыг бол улсын хурлын даргаа огцруулахгүй бол ямар учраас заавал огцруулах гэж байгаа гэдэг зүгээр. Өнөөдөр их хурлын даргаын асуудлыг улсын хурлын 40 гишүүн гаргаж тавьсан л да. Анх 32 гишүүн их хурлын дарга энх болд гэдэг хүнтэй хамтарч ажиллах боломжгүй байна гэж эрх баригч намын 30 гаруй гишүүд гаргаж тавьсан. Дараад нь сөрөг хүчний болон бие даагч гишүүд нэмэгдээд одоогийн байдлаар 40 гишүүн улсын хурлын дарга Мэе гомын энх болдтой хамтарч ажиллах боломжгүй байна гэж. Яагаад вэ гэхээр 3-4 үндэслэл байна. Энэ хүн улсын их хурлын хуулийн хүрээнд удирдахгүй байна гэж нэгдүгээр үзэж байгаа. Өөртөө ашигтай хуулийн төслийг хэрэгжүүлдэг, өөртөө ашиггүй болохоор хойш нь тавьчихдаг. Олон гишүүд тухайлбал томилгоотой холбоотой нийтийн сонсгол хий, 60 тэрбумтай холбоотой нийтийн сонсгол хий, хариуцлагатай холбоотой асуудал ярихаар зүгтчихдэг. Бид улс төрчийнхэн хувьд ёс зүйн хариуцлага ярьж байгаа. Одоо багш хүн сургууль дээр очиод хүүхд зодвол юу болох вэ? Багшийн ёс зүйн хариуцлагын тухай асуудал яригдвэз. Багшийн сургууль дээр архи үнэртүүлээд очиж юу болох вэ? Эмчхэн өвчтөн ялгууртай эмчлүүл юу болох вэ? Баян хүнд сайн үйлчлээд яд хүнд муу үйлчлүүл эмчийн ёс зүйн асуудал яригдвэз. Их хурлын дарга хүн, улсын хурлын гишүүн хүн улсын хурлаар орж ирж байгаа асуудлыг ялгууртай хандаж өөртөө ашигтай байдлаар улсын хурлыг удирдах нь ёс зүйн бөгөөд хууль эрх зүйн том зөрчил үүсгэж байгаа хариуцлагын асуудал үүсэж байгаа гэж бид үзэж байна. 60 тэрбумын асуудал гэдэг нь монголчууд бүгд сонссон байх та. Сонгуулийн мөнгийг яаж босгохгүй гэдэг асуудал. Төрийн албан тушаалыг зарах тухай намынхантайгаа суугаад намын дарга хүн ярьж байгаа. Зах дээр бараа бүтээгдэхүүнийг зардаг шиг төрийн албан тушаалыг зарж болохгүй шүү дээ. Төрийн албан тушаал, төрийн байгууллага гэдэг чинь өөрөө хуулиар хамгаалагдсан зүйл. Төрийн эрх мэдлийг зарах маягаар, өрчлөн зарах маягаар мөнгө босгох тухай ярьж байгаа бол төрийн эрх мэдлийг хууль бусаар авах тухай асуудал. Энэ ёс зүйн болон хууль эрх зүйн эрүүгийн хариуцлагын асуудал байхгүй юу? Гэт Мэе гомбын их холттой холбоотой, энэ гадрын намайтай холбоотой асуудал өчнөө юм зүйл яригдчихэ. Энэ хүн одоо болноо. Монгол төрийг бараг 20 гаруй жил удирдлаа. Одоо ёс зүйн хариуцлага хүлээгээд ажиллаг.
бид улсын хурлын дараа улсын хурлын гишүүд олонхоро илүү чадвартай илүү шударга хүнийг томилмоор байна. За, ийм шаардлагатай байна. Тэгээ огцордог. За, энэ бол нөгөө талаас манам бүлэглэл гэж нэг том бүлэглэл байна. Миргомбийн хурлыг хамгаалдаг нам дамжсан бүлэглэл улсын хурлд байгаа нь ил ус. Ардын намын 20 хэд ардчилсан намаас нэг 7 6 6 7 хүн. Миргомбийн бүлэглэл хууль хяналтын байгууллагыг гартаа оруулсан байна. Энэ манам бүлэглэл уулуурхайн баялаг ордуудыг гартаа атгцсан байна гэдэг нь өдрөөр ирэх тусам ил тод болж байгаа. Ард түмний амьдрал маш хүнд байна, иргэдийн бухимдал маш өндөр байна. Шудраг осыг тогтоогоод байгаа ч энэ улсад наад хууль хүчний байгууллагчид ажиллаа хийхээ байлаа. Ялгууртай үйлчлдэг боллоо. Бизнес эрхлэгчдийг дээрэмддэг боллоо. Наад шудраг усын хөнгөлөлийг нураагаад байгаа ч гэж бодож байгаа. Авилгатай тэмцэх газрын асуудал, прокурорын асуудал, шүүхийн асуудал ярихаар их хурлын дараа гацаачдаг. Ийм байдлаар цаашаа улсын их хурл явж болохгүй. Монголын ард түмэн, Монголын иргэд улсын их хурлаас төрөөс шудраг усыг хүсэж байна. Хариуцлагыг хүсэж байна. Тэгэхээр одоо цаг нь усон гэж бид харж байгаа. Тэгэд за та сая дөнгөж төрийн байгуултаа байнгын хорооны уралдаанаас ирлээ. Тэгэхээр одоо ерөнхийлөгч өргөсөн төслийг бол байнгын хороо 100% дэмжлээ шүү дээ. Миргомбийн хулгай ус өөрөө бие бол энэ төслийг дэмжиж байна гэж хэлсэн. Байна лээ хурал дээр. Тэгэхээр цааш та одоо энэ ингээ гарч биш үү? Гарц одоо ч байгаа. Улсын хурлын дарга хариуцлага хүлээгээд өөрөө хүсэл дээр чөлөөлөгдөж болно гэдэг хуулийн залтан байж байгаа. Энэ хүний асуудал шүүхтэр явж байна. Энэ хүний 60 тэрмтэй 60 тэрмүү асуудал АТГ-дэр явж байна. Бичлэг нь ил боллоо. Олон удаа их хурлын дэгийн тухай хуулийг зөрчлөө. Улсын их хурлын дэгийн 40 гишүүн хамтарч ажиллахгүй гэлээ. Ерөнхийлөгч ерөнхийсэд ард түмнийх нь 80% энэ хүнийг зайлуулаач гэж хүсэж байна. Монголын улс төр ёс зүйн хариуцлага гэдэг юм байж болдгүй юм. Заавал намайг огцруулах хууль гарвал би огцорно гэдэгэд гүрээгээд байж болд юм уу? Бид Японд саяхан нэг сайд огцорч байна. Ажлын цагаар арх өндөртүүлснийхаа төлөө тэр хүн тэр сайд ажил өгч байна. Солонгосын сайд 3 жилийн өмнө огцорч ирсэн. Ажлын цагаар гольф тоглож хад баригдаад огцорч ирсэн. Бид ёс зүйн хариуцлага хүлээдэг. Ёс зүйдэр тулгуурласан улс төрийг бий болгохыг бид хүсэж байна. Төрийн эрх мэдлийн хууль бусаар авах тухай ярьж хаад сонгуульд ялахын тулд мөнгө босгохын тулд баялаг ордуудыг зарах тухай намынхантайгаа яриад сууж байгаа намын дарга хүн ёс зүйтэй хүмүүн үү? Гэт олон асуудал энэ үнтэй холбоотой яригдж байгаа. Тэгэхээр эргэд олон төмөнд ч гэсэн маш их бухимдалтай байна. Маргааш 12 цагт Сүхбаатарын талбайд манам дэглэмийн эсрэг гэдэг том жагсаалын одоо үргэлжлэл болноо. Эргэдэг жагсаар цөөхөн хүн байна. Өвлийн хувцастай учраас олуулаа болж харагдаад байна гэдэг ийм л юмараа сууж байгаа хүмүүстээ одоо яах ёстой вэ? Би маргааш 12 цагт болох Сүхбаатарын талбайн жагсаал монголчууд илүү олноор оролцоосоо гэж хүсэж байгаа. Ганцхан улсын хурлын 40 гишүүн биш. Монголын 3 сая иргэн шудраг осыг хүсэж байна гэдгийг харуулаасай. Манан дэглэмээс салахыг хүсэж байна гэдгийг харуулаасай. Шудраг усын хөнгөлөлийг нураая гэж Монголын ард түмэн хүсэж байна гэдгийг харуулаасай. Баялагтай эзэн болъё гэж Монголын ард түмэн хүсэж байна гэдгээ маргааш 12 цагийн жагсаалаар ирж харуулаасай билээ гэж би хүсэж байгаа. Бас ард иргэдээ бас уриалж байгаа. Олноор ирээрэ гэж хүсэж байна. Улс хурлын гишүүд одоо жагсаал цоглон зохион байгуулах хас өөр аргагүй төрлөө гэж нэг өмнөх жагсаал дээр ярьж ирсэн тийм. А тэгээд жагсаад дурдан гараагүй шүү дээ. Маргааш жагсан тэгээд цааштай үйл явц яах вэ? Өөр зөрхөө. Дун гараагүй гэж. Гэхдээ огцорсон. 27 оны жагсаал болсон. Манан дэглэмийнхэн ямар их сандарч байгааг хүмүүс харж байгаа бах. Баялагтай эзэн болъё гэж Монголын ард түмэн шаардж байна. Асхны мөнгөний орд, салхины мөнгөний орд иргэн ирж байна. Засгийн газар хөдөлж эхэлж байна. Ард түмэн нэгдэж засаг төрийг шахах тусам ард түмний тал шийдвэр гардаг юм аа. Хэрвээ 27 жагсаагүй байсан бол асхтын болон салхитын мөнгөний орд иргэн ирэх байсан болов уу? 27 жагсаагүй байсан бол ерөнхийлөгч хуулийн төсөл өргөн барих байсан уу? 27 тэрвээ жагсаагүй байсан бол өнөөдөр Монголын ард түмэн ингэж олоолаа нэгдэх байсан уу? Маргаашийн жагсаалд 100 100-аар ирнэ гэдэг иргэд олон түмэн ярьж байна. Энэ манан бүлгийн нүүр цараа ил болох байсан уу? Иргэдийн өвлөлтөнд нэгдэх хэрэг гэдэг бол гайхамшигт ярих. Гэртээ ганцаараа сууж байгаа хүнд бол хүн ганцаараа ганцхан хүн байдаг. Олуулаа нийлүүл иргэд хүчтэй болдгиймээ.
олон иргэний дуу хоолой төрийн бодлогод нөлөөлдөг юм аа. 3 сая монголчууд одоо Лондон ч гэдэг юм уу олон хүнтэй газар бол сая саяараа жагсдаг шүү дээ. А Монголд бол 12 дугаар сарын 27-нд 30 мянган хүн жагсаж байна. Гадаадын одоо оройтрсын сурвалжлагч төр ирээд энэ бол Монголын хувьд сая хүн амтай хотын хувьд бол том жагсаал болж шүү гэж хэлж байна. А манай дарга нар болохоор цөөхөн хүн байна аа. Намайг дэмжиж байгаа юм байна гэж яриа суучна. Монголын ард түмэн комментатор Facebook, Twitter, байр сууриа илэрхийлж байна. Манай дарга нар болохоор энэ дандаа захиалгатай мөнгө төлсөн комментууд байна гэж яриа суучна. Энэ том дарга нарыг хөрсөн дээр нь буулгамаар. Ард түмнээ сонсгож хэлмээр байна. Ард түмнээ сонсохгүй болсон тэр цаг үеэс эхэлж төрийн бодлого буруу явдаг. Улс төрчид буруу замаар будаад байдаг. Тийм учраас Монголын ард түмэн одоо нэг энэ том чуудад нэг сануулгах цаг нь болсон байхаа гэж би харж байгаа тийм. Улс орныг одоо сайхан хөгжүүлнэ, эдийн засгийг хөгжүүлнэ, нийгмийг одоо өндөр хөгжилтэй болгоно гэж улс орны намууд өөрийн хөтөлбөрөөр гаргадаг шүү дээ. Тэгээд эннийхээ төлөө ажил хийх оронд улсын төрийн эрх мэдлийг авах нь бол эрх мэдлийг одоо ашиглах гэсэн одоо сонирхолтой хэсэг бүлгийн хэрэгсэл болчлоо гэж ингээл бичээл яриад байна л да. Үнэхээр л одоо ийм дүр төр гаргадч. Тэгэхээр та түүгээс намайг боллоо шүү дээ. Нам гэж байхгүй болсон гэж. 28 жилийн түүхээ бид эргэн харах хэвээр бодтой дүгнэлтүүд өгөх хэвээр. Яагаад энэ улс улам ядуураад байгаа юм бэ? Яагаад энэ улс дэлхийн хамгийн их өртөө орон болж байгаа юм бэ? Яагаад төрийн эрх мэдэл намын одоо сонгуулиар бол намууд төрийн эрх мэдлийг авах аа. Намаар дамжиж ард түмэн маань төрөөр дамжиж одоо арчлыг төлөөлөн хэрэгжүүлэх юм боломж нь нээлттэй байгаа. Гэтэл эрх мэдэл яагаад хитгэн гэр бүл төвлөрөөд байгаа юм бэ? Эндээ бид бодтой дүгнэлт өгөх ёстой. Манай систем буруу байна л гэсэн үг. Нөгөө төр хүмүүнлэг энэрэнгүй нийгэм байгуулна гэсэн зорилт маань хаа байна? Скандинавын орнууд, Скандинавын 4-5 орн бол маш сайхан явж байна шүү дээ. Нийгмийн хамгааллын тогтолцоогоо маш сайн хийж чадлаа. А бид болохоор нийгмийн даатгалын тогтолцоогоо дэтгэврийн сангаа өнөөдөр хосолчоо суучна. Бүх юм буруу явж байгааг нь шинж байна. Тэгэхээр энд бол том өөрчлөлтийг бид одоо хийх цаг нь болсон гэдгээ Монголын ард түмэн, манай эрдэмтэн мэргэд хаа хаанаа харж байна. Бид ерөнхий сайд, ерөнхий хэрэгчгээд төрийн одоо улсын хурлын 40 гишүүн бид нар уулзж байгаа. Бүгд ойлгож байна. Одоо энэ улсыг аврах цаг болсон. Дэндүү буруу явжээ. Төр муу менежер гэж хэлдэг. Үнэхээр зарим салбарт бол төр муу менежер нь үнэн. Ашигт малтмын том ордуудаа төр муу менежер гээд хувийн хөвшөлд гадныхан зүгээр өгч болд юм. Цагаан суврын орд, улсын төсвөр хайгуул хийгдсэн орд. Нэг гэр бүлд аваачаад өгчихсөн. Эрдэнтийн 49% аваачаад нэг банкн зүгээр өгч хууль зөрчөөд өгчихсөн. Асахтын мөнгөний орд нэг гэр бүлд аваачаад бэлгэлчихсэн. Ийм маягаар нийгмийн баялагийг ард түмний хөрөнгийг үрэн таран хийж болохгүй л гэж бид хэлж байгаа. Одоо өнөөдрийн хүртэл явсан бодлого эргүүлье. Өнөөдрийн хүртэл явсан бодлого зогсооё. Одоо шин замаар урагшилъя. Шин бодлого гаргая л гэж бид ярьж байгаа. Энэ чиглэл рүү бид нийгмээ урайлж байгаа тий. Та битээр одоо 2006 он уу? Иргэний хөдөлгөөний хийцээ байгуулагдлаа 2004 оноос эхэлж байна тий. Яг тэр үеийн сэдвийг ярьж байгаа шүү дээ. 2004 онд би 20 хүүхэд байлаа. Тий. Энэ сэдвийг ярьдаг байлаа. Ойлгодог хүн ховор байж тээ. Одоо бол улсын хурлын 40 гишүүнд дор хаяж ойлгосон байна. Ард түмний маань 60-70% ойлгосон байна. Олон жилийн дараа ойлгож байна шүү дээ. Энэ намаар Монголыг удирдах байгаа гэж тухайн үед хүмүүс итгэдэг байсан. Нам байхгүй. Намын толгой дээр сандайлан суусан манангийн системээр энэ улсыг мафи системээр удирдах явсан байна. Өчигдөр гам болдог залуу өөрчлөгдөр зурагтаар ярьж байна. Харсан биз? Харсан. 9 сая доллараар дээрэмдүүлсэн тухайг ярьж байна. Өнгөрсөн жил би том хэлэлцүүлэг зохион байгуулж ирсэн. 10 гаруй бизнесменүүд ирээд уйлж ирсэн. Энэ хууль хяналтын чинь дээрэмчд болчихлоо гэж. Өнгөрсөн жил намайг тэр хэлэлцүүлэг хийж чадсан хүмүүс ойлгохгүй байсан. Одоо бүгд ойлгодог болчихно. Энэ Facebook, social media, Twitter-ийн хүчээр монголчуудын нүд нээгдчихэ. Улс төрт хэн нь хэмбэ гэдгийг одоо харж эхэлж байна. Бидний явсан зам зөв үү буруу гэдгээ хүмүүс мэдэж эхэлж байна. Өнөөдрийн хүртэл хаалттай нийгэмд монголчууд байхад улс төрчд нь намынхаа үзэл сурталын аппаратаар дамжуулж ард түмний хуурдаг байсан. Худлаа мэдээлэлээр хоолдог байсан. Одоо ард иргэдийн хуурах боломжгүй болжээ гэдгийг цаг хугацаа цаг үе өөрчлөгдсөн байна гэдэг нь харагдаж байна тий. Өөрөөр хэлбэл дижитал ертөнцийн цол захим орчин бол
Монгол төвсөл хийж байна. Одоо бид урагшлуулах ёстой. За хүмүүсийн одоо хэлж чаддгүй, ярьж чаддгүй байсан зүйлүүдийг бол сонсоод хүмүүс сочирддаг байсан бол одоо үнэхээр яг тийм биш нэ гэдгийг мэдрээд эхэлж байна. Тэгэл байх. За тэгэд жагсаал цуглаан гэсэн одоо та маргаашийн цуглааны тухай түр хэллээ шүү дээ. Олноор оролцоораа гэд. Тэгэхээр ингээд жагсаал хийхээр энд бол ямар нэгэн тийм зохион байгуулалт байна аа. Ямар нэгэн байдлаар одоо хүмүүсийг бас л одоо мөнгө төлөөд ч юм уу те компаничлаад хэдэн хувь авчраа зогсоочлоо гэдэг ийм сөрөг мэдээлэл бас яваад байгаа. Би одоо амьдралдаа нэг ч удаа нэг ч хүнд мөнгө өгч жагсаал хийж үзээгүй. Одоо манай энэ том дарга нар л тэгж ярих юм. Жагсаалд очиж үзэл бодлоо илэрхийлсэн тэр хүмүүсийг доромжлох тусам дараагийн жагсаалд олоолоо очно л гэж хэлж байна. 1992 оны үндсэн хуульд эвлэлт нэгдэх хэрэг. Үзэл бодлоо илэрхийлэх хэрэг гэдгийг хуульчилсан шүү дээ. Тэр хүмүүс эвлэлт нэгдэж жагсаалд оролцож үзэл санаагаа илэрхийлэнгүүт мөнгөөр ирсэн гэж яаж ард түмнээ доромжилж чадчихна? Аргагүй л тэнгэрийн амьтад болсон юм байна да. Манай хэдэн дарга нар. Энэ бол доромжлол. Өнөөдөр Монголын ард иргэд хөдөө орон нутгаас хүртэл жагсаалд оролцсон юм. Үзэл санаагаа илэрхийлье. Дуу хоолойгоо төрийн бодлого тусгуулъя гэж явж байна. Энэ бол сайн зүйл шүү. Зарим мэдээлэлээр 21 аймаг жагсаал болно гэсэн ийм зүйл бичигдсэн байсан гэх хэрэг болж байгаа бол ер нь аймаг жагсаал болох юм аа. Аймагуд, зарим аймагуд жагсаал хийх мэдгэл хүсэлтээ өгсөн байна. Маргааш зарим аймагуд сошиал жагсаал хийнэ гэж мэдгэж байна. Зарим аймагт бас 200, 300, 400 мянган хүнтэй жагсаал болно гэж мэдгэж байна. Тэг маргааш нөхцөл байдлыг харъя. Ер нь иргэд өөрчлөлтийг хүсэж байна. Олон нийтийн авилах хулгайг шудраг ус байдлыг одоо бид дэвчих чадахгүй гэж иргэд хэлж байна. Баялагтай өвч хүлэмж нөөцтэй орны хувьд Монгол улсын хувьд энэ ийм жагсаал цуглаан гараад ирэхээр нийгмийн одоо доктортой ус байдлаар ордог юм бас тохиол гонёктой шиг зарим орнд байдаг шүү дээ. Тэгэхээр жагсаалын аюулгүй байдал тийм ээ. Одоо эмнэлтэн нэг тийм жагсаалын онцгой нэг шин чанар байгаа. Улсын хурлын 40 гишүүний дэмжлэгтэй жагсаал гэж ойлгож байна. Монгол улсын засгийн газрын дэмжлэгтэй цагдаагийн байгууллага, тагнуулын байгууллагын одоо хамгаалалтанд дор аюулгүй байдлын хангасан ийм жагсаал болж байна гэж ойлгож байна. Бид гишүүд бид ерөнхий сайд дээр орсон. Ерөнхийлөгчдөр орсон. Жагсаалчдын аюулгүй байдлыг хангаж өгөөрэй гэж хүсэлтээ тавьсан. Метал шалгагчаар одоо иргэдэд оруулж байгаа жагсаалд. Согтуу хөлчин хүмүүсээ жагсаалаас гаргах бүх аюулгүй байдлыг арах хэмжээг тагнуулын байгууллага, цагдаагийн байгууллага авна гэж бидэнд амлаж байгаа. Үүний үр дүнд 27 оны жагсаал амжилттай болсон гэж бид үгэнж байгаа. Маргаашийн 12 цагт болох жагсаалч гэсэн аюулгүй тайван болно гэдэгт итгэлтэй байгаа. Тий. За та бол хэлж байгаа одоо Манг нураахын тулд Улсын хурлын хэм ажиллахын тулд улсын хурлын даргаыг одоо огцроосой огцрохгүй бол олон нийтийн шахалтыг болон хүчтэй болгоё явж штэ. Асуудал ганцхан улсын хурлын даргатай биш. Өнөөдөр энэ тогтолцоогоо, улс төрийн тогтолцоогоо, эдийн засгийн тогтолцоогоо, нийгмийн тогтолцоогоо эргэн харахгүй бол Монгол улс урагшаа явах боломжгүй болчихлоо гэж хэлж байгаа. Энэ шудраг усны тогтолцоогоо өөрчлөхгүй бол шудраг усын тогтолцоо болчихлоо. Энийг хүн болгон мэдчихнэ. Хүн болгон одоо Twitter, Facebook-ээр ярьчихнэ. Нэг өдрийн дотор манан бүлэглэл төрийн банкнаас 20 тэрбум төгрөгийг барьцаагүйгээр аваад сонгуультай хэрэгжилж чадчихна. Энэ зөв үү? Төсвийн хөрөнгө, улсын хөрөнгийг яаж гарын салаагаар урсгаж байна? 800 тэрбумаар. Төмөр зам. Хэдхэн тэрбумаар барьсан төмөр замаа 190 тэрбумаар 3 нуглаад улсын төсв рүү шахаж байна. 50 тэрбумаар барьсан замаа 4 нуглаад улсын төсв рүү шахаж байна. Энэ болох уу? Энэ завхарсан хулгай дээрмийг зогсоохын тулд Монголын ард хүмүүс нэгдэж байгаа маа. Одоо болоо 28 жил хуурдлаа. 28 жил дээрэмдүүллээ. 28 жил доромжлууллаа. Одоо болноо гэж иргэд хэлж байна. Энэ бол одоо бас хувьсгалын дохроо, өөрчлөлтийн том дохроо бүрдсэн цаг хугацаа юм болоо гэж би харж байгаа хувьда. Шүүх засаглалыг хараат бас болохгүйгээр шударгаас тогтохгүй гэж л одоо олон хүн ярьлаа та. Ер нь ярьдаг. Тэгэхээр одоо улсын хурлын дамждаг том одоо ерөнхийлөгч болон бусад байгууллагуудаас төлөөллийг нь одоо нэр дэвшүүлдэг. За тэгээд тэр нь одоо улс төрийн шийдвэрийг дагадаг ийм засаглал байгаа гэдгийг та бол зөвшөөрдөг. Ойлгомжтой. Одоо манай одоо энийг эвдхийн тулд хийж байгаа нэг хэлбэр гэж ойлгов. Шүүх засаглал хууль хяналтын байгууллага бол зүгээр л манан бүлгэлийн захиалгыг биелүүлдэг байгууллага болж хөрсөн. Манан бүлгэлийн эрх ашигт хөндлөсөх юм бол хулгай дөврийг зогсоох гэж шударга зарчим ярих юм бол тэр хүмүүсийг шударга усын хөнгөл рүүгээ оруулж
хэрчдэг систем болж өрсөн. Манам бүлэглэлд татвар төлөхгүй бол, манам бүлэглэлд такс төлөхгүй бол тэр хүний шоронд хорж гатаадаг систем болж өрсөн. Энийг олон бизнесменүүд олон иргэд ярьж байна. Наад шүүхийн систем чи, прокурор чин, АТГ чин биш боллоо. Бүр гүйцэтгэх ажлыг хууль бусаар гүйцэтгэх ажил хийдэг боллоо шүү. Дотооддоо шийдэг боллоо, гадагшаа шийдэг боллоо. Бид улсын хурлын гишүүд дандаа мэдээлэл авч байна. Иргэд бидэн дээр нулимсаад услуулаад ирж байна. Наад систем чинь биш боллоо шүү гишүүд минь. За бид арга амраад эцсийнхээ арга хэмжээг иргэдийнхээ дэмжлэгтэйгээр улс төрийн тэмцлийг үргэлжлүүлж байна да. За ингээд маргааш жагсаал болно. Дараа нь одоо ямар үйл явдал өргөхийг бол бас таашгүй. Гэхдээ хэрн та цаашдаа одоо энэ дараагийн алхмыг энэ одоо мананг нураагаад хөгжлийн шинэ голтрлэр гаргаад суурьаар нь өөрчлөхөд ямар стратегиар ямар арга хэмжээ явагдаж байгаа чинь цэгцрэх шатанд орохлох гэдэг чинь. Манан бүлэглэл бол өнөөдрийн системийн хамгаалагч юм аа. Манан бүлэглэл гэж Мэйгомбийн их хөл элбэгдэрчийн байгуулсан бүлэглэл байна. Нэг тал нэг хөл нь хууль хяналтын шудраг усын хөнгөл, хууль хяналтын томилгоо. Нөгөө бүлэглэл нь Монголын ашигт малтгуудын ордуудыг эзэмшсэн цөөн тооны баячууд. Өөрөөр хэлбэл энэ хүмүүс нам дамжсан бүлэглэл үүсгэж Монголыг удирдах гэж. Энэ бүлэглэл байгаа цагт өнөөгийн улс төр эзэн засаг нийгмийн тогтолцоо өөрчлөгдөхгүй байна гэдэг дүгнэлтэнд эрдэмтэн судлаачид бид нар хүрч байгаа. Энэ бүлэглэл байгаа цагт цагаан суврах хизээч Монголын ард түмэнд ашигтай хэлбэрээр бизнес болохгүй байна. Энэ бүлэглэл байгаа цагт эрдэнд хизээч Монгол ашиг өгөхгүй байна. Энэ бүлэглэл байгаа цагт оюутлын гэрээг өөрчлөх ямар ч боломжгүй байна. Ингэж л харагдчихна. Энэ бүлэглэл байгаа цагт улс төрийн сонгуул хизээч шудраг болохгүй байна. Тэгэхээр одоо яах вэ? Ямар алхам уу цааш? Энэ системийг бид өөрчлөх хэрэгтэй юм байна эхлээд. Яаж гэдэг нь? Манжи хааны манжи системийг манжи дэглэмийн ураахын тулд манжи амбаны хөөж явуулав үстэ бид. Тэгвэл манангийн толгой систем эхлээ зайлуул. За дараагийн алхам. Гэж л одоо би асуулт байгаа л. Дараад нь хууль эрх зүйн реформ хариуцлагын хувьсгалаа хийх хэрэгтэй. Манан дэглэмээс томилогдсон өчнөө хүн өнөөдөр хууль зүйн салбарт ажиллаж байна. Тэд зөвхөн өөрийнхөө дэглэмд, өөрийнхөө системд үйлчэлдэг. Тэр хүмүүсийг зайлуулах хэрэгтэй. Дараад нь дахин манан үүсэхгүй тулд дахин одоо хувилдааны системийг цааш нь үргэлжлүүлэхгүй тулд хариуцлагын системээ, хариуцлагын хууль эрх зүйн орчноо илүү чангатгах хэрэгтэй. Энэ чиглэл рүү явна. Өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгч, ерөнхий сайдын ашигт малтгуудын салбарт явуулах гэж байгаа бодлого манангийн удирдахч нарын уурыг их үргэж байгаа. Цагаан суврагаа авъяхэр л хөндөсөд хөвтчихдэг. Оюут толгойн асуудлыг нарийн нэгтлж харъяхэр л уурлаад хөвтчихдэг. Тэгэхээр энэ болгон реформ өөрчлөлтөнд саад болж байгаа саад бэрхшээлүүдийг замаасаа зайлуулах хэрэгтэй. Мэдээ зайлуулахдаа хуулийн хүрээнд зайлуулж байгаа. Ер нь 40 гишүүний хүрээнд, улсын хурлын 5 гишүүний хүрээнд бол улс төрийн реформын тухай асуудал яригдж байгаа. Монгол улсын үндсэн хуулийг өөрчлөх шаардлага байна гэдэг асуудал дээр бид тогтож ярьж байгаа. Ер нь цаашид энэ өнөөдөр бид өөрсдөө парламентын системтэй гэж яриад байна. Яг парламентын системтэй орон мөн үү шүү. Дэлхийн одоо том эрдэмтэд Монголыг судалж үзээд Монголыг холимог системтэй орон гэж үгэнж байгаа. Парламентын системтэй гэж хэлэхгүй байгаа шүү, холимог системтэй гэж. Парламентын системтэй сонгодог системтэй улс оронд бол хүчирхэг ерөнхий сайд, хүчирхэг доктортой засгийн газрыг бий болгож ээж парламентын систем өөрөө бий болдог. А гэтэл өнөөдөр 2 жил тутам бид засгаа унагдаг, улс төрийн докторгүй байдлыг бий болгодог энэ системээр цаашаа ахаад явах юм уу? Энэ нийгмийн баян хоосон гэдэг хоёр туйл руу хуваадаг ийм эдийн засгийн мүлжилгийн системээр цаашаа явах юм уу? Банкны дэлхийд байхгүй хамгийн өндөр банкны хүүтэй банк санхүүгийн мүлжилгийн системийг бид нар бий болгоно 28 жилийн турш. Хөдөлмөрийн мүлжилгийг бид нар Монгол улсад бий болголоо. Америкийн багш нарыг авдаг нэг өдрийн авдаг цалингаар бид Монголын багш нарыг 30 өдөр ажилуулж байна гэж байгаа. Ийм хөдөлмөрийн мүлжилгийн систем, санхүү эдийн засгийн мүлжилгийн систем, улс төрийн колоничлын систем энэ болгоныг одоо зогсоохгүй юм гэдгэл асуудал яригдаж байгаа. Энэ бол манангийн бий болгосон систем юм байна. Бивэл энийг одоо манай их хонч иргэдийн хийсэн алдаатай бодлого гэж харахгүй байгаа. Тэгээ энийг үнцээр нь өөрчлөё гэдэг асуудал яригдаж байгаа гэдэг тань хэлэхэд бол. За баярлалаа. Тэгэхээр миний одоо механикар нэг зүйлийг л асуугаад байгаа юм л та. За жагсаал боллоо. Мэдээжэрийг одоо улсын хурлын даргаыг шахах. За тэгээ системийг нураах
том зорилго ярьж байгаа системийн өөрчлөлт. А тхийн тул яах вэ? Одоогийн хурлыг тарай гэдэг дээр зарим хүмүүс гарын ус орсон. Таныг бас гарын ус орсон гэж сурмын хурлыг тарах тухай асуудал. Тийм. Улсын хурлыг тарах болно уу? Улсын хурлын гишүүдийн 3-2 нь санал өгсөн тохиол улсын хурл тарах боломжтой байгаа. Би бас тарахыг дэмжиж байгаа. Гэхдээ тарахаас өмнө 4-5 амин чухал асуудлыг шийдэж байгаа тарах ёстой. Энэ эрдэнтийн 49%, 51% асуудлаа шийдье. Энэ улсын их хурлын үед 16 онд энэ манангийн бүлгэл дээрэмдэд авсан юм шүү. Энэ цагаан суврах гэдэг том ордыг манангийн бүлгэл дээрэмдэд авсан юм шүү. Энэ болгоно ард түмэндээ буцааж авчихъё. Хууль эрх зүйн орчинд бүрдсэн байгаа. Улсын хурл тогтоолоо гаргацсан. Энийг хэрэгжүүлье. Ашигт малтмын стратеги 15 орд байгаа. Энийг буцааж энэ ард түмэнд нь авчихъё. Сонгуулийн хуулиа өөрчлөе. Улс төрийн намын тухай хуулиа өөрчлөе. Гэх мэт юм жухал сонгуулийн ерөнхий хороогоо өөрчлөе. Хууль хяналтын байгууллагатай том реформ өөрчлөлт хийчихье. Энийн дараа улсын хурлаа тарая гэж байгаа. А манангийн систем, манангийн бүлэглэл бол одоо тараачихъя. Тэгээд шууд сонгуулаа хий гэж. Хуучин систем авч үлдээд сонгуулийн ловроо хийх нь л дээ. Мөнгө тарааж байгаа гарч ирэх нь л дээ. Манан бол аргагүй их мөнгөтэй бүлэглэл. Мафийн бүлэглэл. Энэ муу систем дээр манангийн бүлгэл ажиллаа сурцсан хүмүүс. За. Өнцөө хөлийг та өөрчлөх зүйтэй гэдэг рүү хэллээ шүү дээ. Тэгэхээр одоогийн их хурл бол өнцөө хөлийг өөрчлөх чадамж бий юу? Хувьдаа яа гэж бодож байна? Энэ их хурлаар өнцөө хөлийг өөрчлөх шаардлага байхгүй болов уу гэж би харж байгаа. Ер нь дараагийн их хурл бол нэг номерын зорилго нь өнцөө хөлийг өөрчлөлтийг хийнэ гэдэг зорилготойгоор байгуулагдах ёстой байхаа гэж. Өнцөө хуйлаа шинэ өнцөө хуйлаа батлаад шинэ өнцөө хуйлдаа тохируулж гол суур органик хуйлуудаа батлаад тэр улсын хурл тарах ёстой байх гэж би харж байгаа. Өнөөдөр монголчуудын хувьд л одоо за яг ер нь үнэт зүйл их баг усцсан юм шиг тийм үү. Хүн болгоныг одоо дандаа нэг талаас нэг хэсэг нь шүүмжилдэг, нөгөө хэсэг нь хамгаалдаг нэг юмр орчлолт. Тэгээ одоо яг ийм үед үндэсний зөвшөлдсөл гэж нэг мундаг юм хэрэгжүүлэх алхмууд ер нь цааш яаж явагдах вэ? Яагаад бид нар ярилцаад ойлголцож болохгүй? Ер нь бол хувь сургалын ийм эгзэгтэй улс төрийн эгзэгтэй үед бол улс төрийн намууд, улс төрийн хүчнүүд, иргэний нийгмийн байгууллагууд тал талаасаа дугуй ширээний уулзалтуудыг зохион байгуулах замаар гарцаа хайдаг л да. Тал тийшээ гэлийгээ твтэх бие биенээ хар цагаанаар нь буруутгахснаар улс орон хямралт байдлаас гацаанаас гарсан түүхүүл байхгүй. Тэгэхээр одоо талууд ардын нам, эрх оригч нам 2-3 гэрэг хуваагдчихсан байна. Арчилсан нам 2-3 хуваагдсан байна. Иргэний хөдөлгөөнүүд улс төрийн бусад хүчнүүд гудамжинд зохион байгуулалтанд орцсон байна. Ерөнхийлөгчийн бодлого, ерөнхий сайдын бодлого гэдэг энэ ялгаатай бодлогоудаа хоошин тавиад ижил төстэй бодлого дээр нэгдээд улс эх орноо бодоод бас урагшлах юм гарцуул байгаа. Энэ тал руугаа яваасаа билээ гэж харж байна. Явахгүй бол энэ улс улам хүнд байдалд орно. За баярлалаа. Маргашин жагсаал одоо жагсаал дээр бол хүмүүсийн хэлж байгаа үг бол өөрөө илэрхийлж байгаа арга бол бас л зөвшөлтөө нэг хэлбэр гэж ойлгож байна. Тэгэлгүй яах вэ? Ер нь жагсаал цуглаан бол иргэд олон түмэн нэгдэн нийл нэгдвэл өөрөө маш том хүч юм аа. Ганцаараа гэртээ сууснаас гадаас хуваатрын талбай дээр 20-30 мянгуулаа цуглаж бид нэг бодолтой байна. Бид шудрах ёсыг хүсч байна. Энэ улс чинь болохгүй болчихлоо гэдгээ нэгэн дуугаар хэлнэ гэдэг нь өөрөө гайхамшиг юм аа. Энэ бол ардчлалын хүч юм аа. Чөлөөт нийгмийн хүч нь эндээ байдаг юм аа. Эрх баригч болон одоо төрийг удирдах нөхдүүдэд ухамсарын шанаа өгөх боломжууд энэ юм аа. Тэгэхээр Монголын ард түмэн илүү их нэгтраасаа үйлээ гэж би хүсэж байгаа. Ер нь дарангуйлагч нийгэмд бол авилгацсан төрөл ард түмнийг дандаа номоо байлгах гэж хүсдэг. Дуугүй байлгах гэж хүсдэг. Чимээгүй байвал баярлж яйдэг шүү дээ. Жагсахгүй байвал бүр их баярлж яйдэг. Тэгэхээр энэ авилгацсан төрийг манай ард иргэд баярлуулах шаардлагагүй гэж би харж байна. Хаяа бас эдрийг бас жаахан жаахан гомдоож явах ёстой. Жихийн татчих ёстой гэж би харж байгаа тий. За ингээд амжилт хүсье. Баярлалаа тань. За ингээд нэвтрүүлэг өндөрлөө. Баяр тань зөвчтэй.